За баярлалаа. За ер нь бас энд дэмжээд үг хэлээд хуралдаа идэвхтэй суугаад оролцож байгаа гишүүдтэй бас баярлалаа. Тэгэхээр ер нь бол энэ их том суурь хуйлаа. Тийм учраас энэ хуйлыг хэлцгээд манай хууль зүйн байнгын хороо, нийгмийн бодлогын байнгын хороо бол хамтарсан ажлын хэсэг байгуулж хамтарч ажиллах ёстой гэж бид үзэж байгаа. Яагадгүй энэ хуулийн одоо гол концепцийг бол бас бид нэр гэр бүлийн хөгжлийг дэмжих төрийн байгууллага, гэр бүлийн одоо энэ хөгжилтэй холбоотой ялангуяа энэ эцэг эхийн хүлээх үүрэг хариуцлагатай холбоотой асуудлыг хүүхдийн өмчлөх хэрэгтэй холбоотой асуудлыг бол бид нар бусад хуулиар бас илүү чангалж өгөх одоо ийм шаардлагатай байгаа. За нөгөө талаас энэ хүүхэд төрсөн цагаасаа эхлээд өмчийн эзэн байгаа энэ одоо бусад гадаадын олон улс орны туршлагыг бид нар нэвтрүүлэх шаардлагатай. Хүүхэд төрсөн цагаасаа эхлээд өмчийн эзэн болж чадах юм бол гэр салалт бол харьцангуй бас буурах хандлагатай. Хэрэг гэрлээ цуцлаад явах юм бол гэр бүлийн гишүүн болгонд өмчлөх одоо эрхийг хүүхдэд олгох тэр боломж бүрдэн дундын өмчлөлд бий болсон өмчийг хүүхэд одоо гэр бүлийн гишүүн болгонд хувааж өгөх энэ боломжийг бол энэ удаагийн хуулиар оруулж ирэх ёстой. За би 2008-9 онд өргөн барьсан гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариулга дээр өргөн барьсан хуулийн төсөл байдаг. За энэ төсөл бол хүүхдийн өмчлөх эрхийг баталгаажуулах гэр бүлийн гишүүн бүхний хариуцлагыг нэмэгдүүлэх тухай хуулийн заалт байсан. За энэ үед бол удвал сайд, хууль зүйн яамны дэд сайд байсан. За хууль зүйн яам бол гэр бүлийн тухай хуулийн дээр удвал сайдын үед бол бас үнэхээр одоо сайн ажиллаж ирсэн. Тэгээ одоо бол яг энэ гэр бүлийн хууль руу бол манай хууль зүйн яам бас идэвхтэй оролцож хамтран ажиллаж энэ суурь хуультай холбоотой зохицуулах асуудлыг шийдэх зайлшгүй шаардлага яагаад бий болж байна гэхээр гэр бүл салалт маш их байна. Хүүхдийн тэтгэврээ төлдөггүй, хүүхдээ тижээх үүргээсээ татгалзаж байгаа. Энд хүмүүстэй тооцдог хариуцлага байхгүй болсон. Цаана хүүхэд хохирч байна. Цаана өрх толгойсон эмэгтэйчүүд хохирч байна. Тийм. За баярлалаа.